Хөдөө байдаг одоо айдаг тэр 6 дахь үйл ажиллагаа хамт явуулсан. За одоо өнөөдөр 6 дахьаар явж байгаа учраас 2 2-оор бөглөө бүгдээрээ машиндаа сууцгаая. За явцгаая. За хаачих байгаа юм бэ? Аа 6 дахьаар явна. Энийг энэ түнхэд өгсөн. Нэмэлт ирсэн шүү. Аа нэр ирсэн шүү. Тийм. За мэ. Хүүхдүүдээ бид нар хаана ирсэн бэ? Хөдөө. Хөдөө ямар газар ирсэн бэ? Аа Үхэн цагаа. Оо зөвхөн өнөөний ферм дээр ирсэн байна тийм ээ? За одоо бүгдээрээ өнөө байгаа газар дээр бүгдээрээ хамт явцгаая. За яа. За бидгүүнээ тэрийг тасалж. Үхэр саадаг хүний юу гэдгийг? Үнэтэй. Үнэтэй. Айлч аадаг хүний. Үхэр саадаг хүнийг саадаг хүн гэдэг шүү дээ. Маги. За юу вэ наа? Үхэр вэ? За татчих гараад хайчих юм бүгдээрээ. Өшигсөн шүү. Хөдлөд өшигсөн шүү. Жага зайчих зогсоо. Үхэр хөдлөд юм бол За хүүхдүүдээ хэд бид нар юу үзэж байна? Үнэ, саадаг үнэ тийм ээ? За үнэ юу иддэг болоо? Өвс. За тэгвэл одоо бүгдээр эндээс өвс аваад үхрүүдэд ингээд өвс тавьж өгье. За эндээс өвсүүд аваад яваарай хүүхдүүдээ. Хөвгүүд нь энэ баруун талд байгаа үнээнүүдийг үнээнд өвс өгнө. Охтууд нь зүүн талд байгаа үнээндээ өвс өгөөрэй. За өвс авсан хүүхэд нийшээ. За нэг аав. Ойрхон. Чааш яваад өгөр. Одоо үнэ бид өвс өгсөн учраас үнэ бид айгүй төв гэнэ тийм ээ? Үнэ өвс Яг тийм аяанда яв. За одоо бүгдээрээ үнэндээ өвс өгсөн тийм ээ? За одоо бүгдээрээ үнээс хаахыг ажиглах бүгдээрээ. За наашаа яваад ирээ. За одоо бүгдээрээ үнээс хаахыг ажиглах. За үнийгээ туршиж байна тийм ээ. За бид нэг сүү их саваа бэлдсэн байгаа тийм ээ. Савгүй өгч байна. За саваа бэлдээрэй. За яаж юм? Юу гарч ирж байна? Сүү. Сүү үнээ саадаг хүнийг юу гэх хүн гэдэг вэ? Үхэр сааж байгаа учраас ямар хүн гэх вэ? Үнээ саарчин хүн гэж нэрлэдэг тийм ээ. Үхэр сааж байгаа хүнийг саарчин хүн гэж нэрлэдэг. За. Үхрээ яаж вэ? Хоёр гараараа ээжлээ шавтархад сүү гарч ирж байна. За манай ангийн сарууд үнээс сааж байгааг хардаа өгдөлээ. Ингээ мөмнөөс нь бариад ингээд доош нь шултрахад сүү гарч ийн тийм ээ. За үнээс саасан. За одоо бүгдээрээ өнөөдөр сүүсэн сүүгээ гэж. За сүүг одоо савндаа гэдэг одоо шүүх. За бүгдээрээ савнуудаа бүгдээрээ бид нэр өгчөөдөө багшаа сав сүүг нэрийг орох. Багшаа энийг тонгоцоо. Эмэгтэй өхрүүлнэ тий. Эмэгтэй. Энд андэр байна. Аа, мөнгө. Одоо бүгдээрээ саасан сүүгээ. Бүгдээрээ саасан сүүгээ одоо бүгдээрээ гэрлүүгээ зурж оруулах. За бүгдээрээ бүгдээрээ саасан сүүгээ гэртээ зурж оруулах. За яваа. Ямар бүдэл юм бэ? За одоо бүгдээр нэг тоглоом тоглоё. За энэ яах вэ гэхээр зэрэг энэ таван хушуу малуудаас өөрсдийнхөө дуртай амьтнаа сонгож аваарай. За Нэг амтан л авна. Нэг л амтан авна. За нэгийг л авна. За жишээ нь. За ишгийг авсан хүүхдүүд энд зогсоорой. Ишиг авсан хүүхдүүд. За ишиг авсан хүүхдүүд. Ишгийг сонгосон хүүхдүүд. За хургийг сонгосон хүүхдүүд урьдчилан хажууд ирээ зогсоорой. За ишиг авсан хүүхдүүд тэр гүс анзан хажууд. За ботог авсан хүүхдүүд таа байна. Ботог авсан хүүхдүүд байна. За ботог авсан хүүхдүүд болохоор зэрэг сүүх хөөрүүд тоглоом байгаа. За одоо ботог авсан хүүхдүүд бүгдээ гэр лүүгээ ороорой. За ботог авсан хүүхдүүд гэр лүүгээ ороорой. За ботог авсан хүүхдүүд гэр лүүгээ ороод сүүх хөөрүүлнэ. За. А чи ботог байж та орд сүүх хөөрүүлнэ тийм ээ? За энэ ишиг авсан хүүхдүүд болохоор зэрэг чихэртэй ааруулах юм. За ороод бүгдээ ширээн дээр очиод чихэртэй ааруулах юм. За их сайн байна. Ботог авсан. За унаг авсан хүүхдүүд юу их вэ гэхээр зэрэг өнөөдөр энэ дээр тараг бүрнэ. Тараг бүрнэ. За. Хураг авсан хүүхдүүд маань өнөөдөр сүүх өөр юу сүүх ээдүүлнэ. За. Ширээн дээр очиод зогсоорой. Хураг авсан хүүхдүүд сүүн дээр ээдүүлээрэй. Хугал авсан хүүхдүүд болохоор зэрэг сүүгөө хөөрүүлээд хярмаа хийн. За эндээс нэг юм сонгоод. За та яваарай. Бүгдээрээ саасан савтаа сүүгээ энэ хувилуугаа шүүгээрээ өгдүүдээ. За сүүгээ шүүгээр ийшээ хий. За хий хий. Миний сүү. Миний сүү ма. За бид нар юу хийж байна? Сүүгээ шүүж байна тийм ээ? За. За саануудаа ийшээ. Шүүгээгүй тийм ээ шүүгээ шүү. За одоо бүгдээрээ энэ хураг багийнхаа сүү хөөрөх байгаа тийм ээ? За одоо багш энд харин сүү хөөрж байгааг харуулъя хураг багийн нааш. За танай багийнх энд яваад. За одоо энэ хараа нөгөө шүүсэн шуу маань энд байна. Одоо яаж энэ сүү маань ингээ хөөрөөд тийм ээ? Хөмбийгээд ингээ ийм болдог байх нь шүү дээ. Сүүсэн шүүгээ бид нэр тогоонтой хийгээд одоо энэ хөөрж байгаа сүүгээ болохоор зэрэг багш нь одоо энийгээ самарна. Ингээд самраад хөөсөртөл самрах ёстой бид нар энийг. За. Сүүгээ самрахтаа ингэж самрах юм шүү дээ, тийм ээ? Энэ яаж вэ? Сүү самрахаар сүү хөөрж ин тийм үү? За сүү самрахаар зэрэг сүү маань хөөрж ин тийм ээ? За ингээд сүүг ингээд юу ягаар өгдөө. За хэн самарч үзэхүү танахаас? За гүр саранцан самарч. За энэ дээрээ зогсож байгаа сүүгээ зөөлхөн хөөсөртөн самарна тийм ээ? За. За танах болохоор зэрэг ингэн. Одоо хөөрөөд За танах болохоор зэрэг ингэн наа тасарсан уу? За танаа баг болохоор зэрэг тийм ээ? Хөөрсөн одоо энэ халуун усан дээр тийм ээ? Хөөрөөсөн энэ сүүх ихээр зэрэг яаж хувирж байгааг туршилт хийн. Энэ одоо энд буцсан усан тийм ээ? Энэ буцсан усан дээр энэ сүүнээс хийгээд та нар ингээ хутгаад үз. Өнгө нь хувирж гин үү? Юу болж гин тийм ээ? За энэ сүүн дээр ингээ ус хийгээд ихээр зэрэг энэ маань хяран болдог. Бүгдээрээ тэгээд багш бие биендээ хийсэн хярмаа амсуулаарай. За ингээд танах юм турш. За танаа баг юун дээрээ сүүн дээрээ усан дээрээ сүүгээ хийгээд турштай аж. За танаа баг болохоор зэрэг манай баг. За. За танаа баг болохоор зэрэг тараг бүр. За одоо бид нар сүүгээ хөөрүүлсэн тийм үү? Одоо хөөрүүлсэн бүлээн сүүн дээрээ таргаа хийгээд. За чи ширийн хазаалтаа зогсож. За зүйтэй. Энийг ингэн одоо та нар ирсэн тийм ээ? Одоо энэ хөөрүүлсэн бүлээн сүүн дээрээсээ энэ тарагнаасаа тийм ээ? Нэг халбар таргийг хийгээд нэг халбар тараг хийгээд ингээ сайн хутгана. Ингээ сайн хутгана тарга. За тэгээд 2-3 цаг болсны дараагаар сүү маань бүрэлдээд сүү маань одоо тараг болж яах нь тараг болно тийм ээ? 2-3 цагийн дараа энэ сүү маань өтгөрөөд тараг болно. За. За энэ ширээний хүүхдүүд маань энэ за чи энэ дээр зогсож. За энэ тань тэмдгүүд энэ дээрээ тавьчихсан. Тэмдгүүд энэ дээрээ. За унах хүүхдүүд нь. За танаа ширээ юу хийх вэ гэхээр зэрэг ингэн. За танаа ширээ. За чи энэ дээр ирсэн тийм ээ. За танаа ширээ болохоор ингээд одоо бүрсэн тараг маань тийм ээ. Тарга буцаад даад ингээд аарц болгодог. За аарц одоо шүүсэн аарц маань энэ байна. За энэ шүүсэн аарцаар та нар юу хийх вэ гэхээр зэрэг элсэн чихэртэй хойж утгаад чихэртэй харуул тавина. За энэ одоо уутнаас нь гаргаж ийн тийм ээ. Шүүсэн тараг байна. За энэ ууттай тавиад энэ дээр юу хийсэн бэ? За. За. Одоо шүү. За энэ дээр ингээд чихэр хийгээд тавьчаарай хүүхдүүдээ. Надад чи нэг таринасаа зүрх болсон тийм ээ. За одоо энэ дээрээс ингээд за багш нь үзүүлье. За хэв гарахыг үзүүлье. За одоо бүгд энэ дээр хэв гаргана хүүхдүүдээ. Энэ хардаа. За багш нь яаж вэ? Хэвэн дотроо аарцнаасаа хийж чинь тийм ээ. Чихэртэй аарцнаасаа. За ингээд чихэртэй аарцнаас тавиад нөгөө энэ за чи энэ дээр хэв гаргаарай мэ. Энэ чиний хэв. Энэ чи аарцаа яа. Мэ. За чи энэ дээр хэв гаргаарай мэ. Чи маш чи энэ дээр. За тэгээ энэ дээр ингээд энэ талнуусан дээр тавьсан юмд ингээд тавиарай. За одоо энэ дээр ингээд тавих нь багш ингээд хараад энэ багш ингээд хэв гаргаж гаргасан гэрээ. Энэ энэ гаргасан. Ингээд энийг хутгах. За та хоёр хийсэн харуулаа энэ дэлгэцэн дээрээ тавиа. Хэвэнд орсон юу харуулаа энэ дэлгэцэн дээр тавих нь шүү дээ тийм ээ. За багш танаас болохоор зэрэг сүү эдхийг зааж өгнө. За. За одоо багш танаас сүү эдхийг зааж. За сүү эдхэхийн тулд сүүгээ маш сайн халаана. Энэ их халаасан сүүгээ яг үгээр зэрэг аягаар нь хийх. Энэ халуун сүүн дээр өгдөө. Тарга баг багаар хийгээд сайн хутгаад ээдэх. Шар уснаасаа сүүндээ хийгээд маш сайн хутгаад ихээр зэрэг Сүү маань ээд. Чи миний цэгийг аваад идэх юм уу? Үгүй аагүй. За тэгээд за танах сүүн дээр ус хийсэн чи юу болж байна? Сүүн дээр ус хийсэн чи яасан? Хяран болсон тийм ээ? За бүгдээ хяран болсон байна. Одоо бүгдээ энэ халуун сүүн дээр энэ юмнаас хийгээд татгаарай. За багш нь за хинээ сүү ээж. Саруулын сүү ээжсэн биш үү хаалаа. За. Яс хинээс сүү ээжсэн юм тийм ээ шар ус ихэр сүү ингэж ээддэг байх нь шүү дээ. Одоо ийм байсан сүү маань ямар болсон бэ? За өөртөө амтлаад үзээрэй хүмүүстээ. Хийсэн зүйлүүд өөртөө амтлаад үзье. Сүүний шин чанар нь яаж өөрчлөгдсөн бэ? За та нарыг багш нь туршилтаа хийж хугацаанд нь багш нь энэ та нарт хөөрсөн сүүн дээрээс өрөм татдаг тийм ээ. За өрмөр багш нь та нарт хайлмаг хийж үзүүлье. За та нар туршилтаа хийж байна. За бүгдээрээ туршилтаа хийгээд амсаад тийм ээ. За багш нь өрмөр өрмөө хайлгаж агаад хайлсан тосон дээрээ гурил хийгээд хайлмаг хийж байна тийм ээ. За мөн энд бас сүүгээ ээдүүлж байна. Хөөрсөн халуун сүүн дээрээ таргаа хийгээд зөөлөн зөөлөн хутгахаар сүү маань ээдээд өтгөн шингэн хоёр нь ялгарч ирнэ. За энэ сүү маань ээдсэн сүү маань энэ байна тийм ээ. За түрүүн бид нар сүү хөөрхийг харсан тийм ээ. Сүүгээ одоо сүү маань ингээ хөөрүүлээд хөөрсөн сүү маань энэ дээр ингээд өрөн болж загсдаг. За тэр өрөн болж загсаад ийм болдог. За энэ бол ингээд тэр загсан өрмөө хураасараад энэ бол хураасан өрөн байна. За өрмийг бас ингээд гал дээрээ тавиад тийм ээ. Гал дээрээ тавиад зөөлөн галаар ингээд хутгаж агаад хайлаад ирэхээр зэрэг жоохон гурил самраад энд 9 чихэр хоёр хутгаад ингээд хайлмаг хийдэг энийг. За энийг бол хайлмаг гэж нэрлэдэг. Яг гоо тосоо хайлуулж агаад гурилаа хийгээд эсэн чихрээ хутгаад ингээд хайлмаг. За энийг багш нь та нарт бүгдээр нь дансаж үзэл. За дөрөв бас халаасан сүүн дээрээ тийм ээ. Халаасан сүүн дээрээ тарга баг багаар ингээ хийгээд ирэхээр зэрэг сүү маань ингээ ээддэг. Одоо ээдсэн сүү маань энэ та нараас хийсэн тийм ээ. Та нар сүү яг ийм болж ээдсэн үү? Ээдсэн. За ээдсэн байна тийм ээ. За. За мөн өөр хөөрүүлсэн сүүгээрээ бид нар сая тэнд бас тараг бүрлээ тийм ээ. За тараг бүрэхдээ яадгийг? Халаасан сүүн дээр та нар юу хийсэн? Халаасан. За энд бол өөр үйл ажиллагаа. Энд ажилласан хүмүүс тийм ээ. Хөөрүүлсэн сүүн дээр бид нар халбах тараг хийгээд хутгаад дулаахан газар тавиад 2-3 цагийн дараа бол ийм тараг болдог тийм ээ. За тараг болох туршлыг та нар бидний сая хийсэн тийм үү? За ингээ 2-3 цагийн дараа ийм тараг болдог байх нь. За одоо бүгдээрээ хараа. Сүүгээр ийм олон бүтээгдэхүүн хийж болдгийм байна. Тийм ээ. Сүү хаанаас гардгийг? Үнэ. Үнэнээс тийм ээ. Үнэнээс цаасан сүүгээ бид нэр оруулж ирээ яасан? Тогоон тэгээ яасан? Хөөр болсон тийм ээ. Хөөрсөн сүүгээрээ бид нэр сүүгээ ээдүүлсэн яасан? Ээдүүлээд тараг бүрсэн тийм ээ. Өшөө тэнд бүрсэн таргаа шүүгээд юу болгосон? Аарц болгосон тийм ээ. Аарцаараа бид нар ааруул хийсэн. Тийм үү? За. За тэгвэл за энийг тэгээд хатаад ирэхээрээ ийм ааруул болдог. Нөгөө хэвэнд оруулсан ааруул маань хатаад ирэхээрээ ааруул болдог. За одоо бүгдээр ингээд одоо энэ цагаан эдгээр хийсэн бүтээгдэхүүнээрээ найзуудаага дайлъя. Ямар амттай энэ одоо сүүгээр юу юу хийж болдгийг тийм ээ. Ямар амттай байгаа багштай амтлаад хийлээрэй за. За эндээс ингээд дамжуулаад ингээд явуулчих. За нэг нэг ааруул. За ингээд цаашаа дамжуулаад явуулчих үү дээ. За. За явуулаа. За ингээд цаашаа дамжуулаад явуулчих. За багш нь өөр яа. За ингээд дамжуулаад амжуулчих. Амжуулаарай. Зөвхөн бас За энийг юу гэж нэрлэдэг вэ? Намайг саруул гэдэг би үнэний гэрэн дээр очиж би үхэр би саасан тэгээд мөмөн би сүү гаргаж би хөөрөл би уусан. Намайг эсэг хоёр гэдэг би үхрэн өвөөс өгсөн тэгээд би гоё байсан. Би цаашаа өргөжлөө. Сүүгээр юу юу хийсэн бэ те? Ааруул тараг гүрэм. Аха. Ааруул хийсэн. Сүүгээр юу юу хийсэн бэ те? Ааруул тараг гүрэм. Аха. Ааруул хийсэн. Найзуудаа